Шүүмжлэлтэй байрнаас үг хэлээд тэн дээрээ илүү тодорсон байр суурийг излээсэй гэж бодсон. Одоо би тийм учраас би үгөө хэлэхэ боллоо. Та нар сайн, магт. За баярлалаа. Өнөөдөр үнэхээр бас надад үг хэлчихсэн манай эргэн тойронд байгаа Монгол ордын намын гишүүд нь бас маш их баясгалантай байна. Үг хэлчихээ жоохон дасалтуулаад байна. Ерөн зүгээр маш сайхан үсэр гэлтсэн эмэгтэйчүүд нь бас үсэр сайхан янзалтсан салуу салбарынхаа асуудлуудыг уран зэснээр ярьж дараагийн засгийн газарт гишүүнээр оролцсон сайн бодохсон ийм одоо хүсэлтэй байна харагд. За. Монгол улсын ерөнхий сайд Монгол ордын намын дарга Ухнагийн хүрэлцэх маань одоо хоёр засгийн газар толгойлж ард олныхоо амжилт бүтээлтэй хамт Монгол улсалттай хамт энэ хүнд цар тахлыг амжилтад туулаад одоо өөрийнхөө хүсэлтээр огцох гэж байна. 100 жил болж байгаа энэ намаас Арчлын 30 жилд төрсэн ерхий сайдуудаас хоёр удаа ард түмний энэ ухаалсан дэмжлэгийг авч одоо энэ засаг өдөрдөжсэн ерхий сайд бол байгаагүй. Алдаа гарсан. Алдаан дээр бол одоо өөрөө хоёр зүйлийг хэлж байна. Ам нэг зүйлийг хэлж байна. Энэ дээр бол төрийн албаныхны гаргасан алдаа дутагдлыг би хамтдаа өөрөөд гарнаа гэж. Энэ бол бас багаар хамтаар явж байгаа хүний зарчим мөн. Хоёр дахь асуудал бол их анхаарал татаад байгаа. Би өмнө одоо чуулганы дахин дээр мөн ч олон удаа хэлсэн. Үүнийхээ хариугч одоо бас дайралтанд өртөөд авж байгаа. Хууль шүүхийн өндөр албан тушаалтнуудыг томилгохт нь өргөдлийг нь авж байгаа томилдог. Шудраг ёсыг өөрийнхөө хүслээр өөрийнхөө тааллаар байхгүй бол шудраг ёсыг өөрийнхөөрөө хийнэ гэж муухрал зүтгэдэг. Хууль шүүхийг завхруулдаг энэ байдлыг би төвчгүй. Энэ одоо асуудлыг хийж байгаа Монгол Улсын ерөнхийлөгчдөө хамтарч ажиллаж чадахгүй гэсэн одоо ийм байр суурийг илэрхийлж байгаа. Энэ асуудлаа бол та бас нэг энэ олон түмэнд нээлттэй тодорхой хэлэл өгчмөр байна. Энэ дээр бол нэг асуулт байна. Эцэст нь хэлэхэд бол энэ ард түмний уур бухимдал бол байгаа. Амьдрал сайнгүй байгаа. Бүгдээрээ энэ цар тахлыг дэлхийн даяараа бухимдалтай, айдастай, бэрхшээлтэй давж байна. Нийт 2 жилийн хугацааг бид нүдж байгаа дэлхийн даяараа энэний бүтэн 1 жилийг коронавирусыг оруулж ирэхгүйгээр хийж чадсан. Энийг бол Монгол Улсын засгийн газар хийж чадсан шүү. Бид нар энийг бас үнэлэх ёстой. Ойрын одоо хэдэн сард 11-р сарын 11-нээс хойш одоо дотоодын кейс гарч ирээд одоо бид нар энэ байдалд бол нилээдгүй арга хэмжээнүүдийг авж байгаа. Хүний өөрийн гэтлэхгүй шүүмжилж чинь хамгаалж чинь зүтгэж чинь. Тэгэхээр одоо энэ дээр Ард түмний бухимдал дээр улс төр хийж уваагүй заwaan байдал үүсгэж байгааг бол бүгд харсан. Өчигдөр залуучууд бол үнэхээр мундаг байсан. Шинэ үеийнхээ өөр болж байгааг та нар харж байгаа бах. Намаа хүмүүс хилдгий. Чи залуу гişүн яас их цор цор хийж ахнартаа үзэж гинэ гэж намааг шодрог дуугараа гэж сонгосон юм. Тэм учраас би зоригтой дуугарж байгаа юм. Үүнийхээ хариуг ойрын хідэн өдөр авч байгаа. Та нар шиг хулгай хийж бизнес хийгээгүй би. Хүн шиг зүтгэж амьдрахын төлөө тэмцэж амьдрал ахуйгаа явж явж байгаа аавын хүү үүнийхээ төлөө хинээс чичхгүй. Та нарын дайралтаас айж шударгаасны төлөөх тэмцлээсээ ухрах гэж байхгүй. Энийг харин зөргөттэй хэлчихэ. Ингээд одоо хөрсөх ерхий сайдтай парламентынхаа танхимд ороод ир шударгаасаа тогтоох энэ одоо ажилда мөр зэрэгцээд сайхан үздцгээе энэ нөхдөдтэй. Шодрог ёс ялах ёстой шүү. Тэгээ танд амжилт хүсье. Баярлалаа.